Хотын зарим орон сууцны дулаан дагалтж халаалт муутсан тухай дуудлага сүүлийн өдрүүдэд Улаанбаатар дулааны шугам сүлжээ компанид ихэрх болжээ. Иргэдийн гомдлын дагуу инженерүүд тухайн орон сууц конторуудын дулааны шугамыг очиж халахад дулаан алдагдал их байсан. Харин нийслэлийн дулааны шүлжээ шугамудтай холбоогүй байсан тухай тайлбарыг Улаанбаатар дулааны шугам сүлжээ компаниас өнөөдөр хэлээ. Тэд хороолороо халаалтгүй болвол Улаанбаатар дулааны шугам шүлжээ компанийн сүлжээнд гэмтэл гарсан гэсэн үг, харин халаалт хэсэгчлэн алдагдвал байрны дотоод тохиргооны асуудал учир сөөх орон сууцны контор хэрэглэгчдэд үйлчлэх төвийнхэнд хандах хэрэгтэй гэж сануулсан юм. Учир нь дээрх байгууллагууд чигдрэлтийн тохируулах хийхэд тулд иргэдийн дулаанд төсөн мөнгнөөс 30% нь авдаг байна. Тухайн одоо хариуцсан орон сууцны контор сөөхүүд дээр газар дээр очиод үзэхээр яг нь тухайн одоо барилга байшингаараа одоо биш тийм ээ, яг одоо тухайн айлын одоо барилгын одоо системийн төгсгөл дээр одоо айлаас тийм ээ энэ халаалт бага байна гэсэн юм гомдлууд байна. За мөн одоо тэрийг тодорхойлтын параметр одоо бусад одоо тооцоод одоо утгуудад тулгаж үзэхэд барилгын босон дулааны алдагдлууд дээр бас шууд нөлөөлж байна. Тэгээ нөгөө барилгын дулааны алдагдлууд цонхоор алдагдах алдагдлууд бас тооцоод хэмжээнээс их байна. Ханаар алдагдах алдагдлууд их байна. За тэгээ мөн бас одоо энэ барилгын дотор системийн бөгөлрөлт тийм ээ одоо энэ олон жил ашиглагдсан дотор системүүд бол бас хайрцангуй бөгөлрөлт ихтэй байна. Дулаан дамжуулах одоо чадвар нь бас багатай холбоотой гарч ирж байна. За тэгээ энийг бол яг тухайн одоо хариуцсан сөүгэд одоо манайх бол асуудлыг газар дээр нь шийдвэрлээд ингээд явж байна. Иргэдээс ирэх санал гомдлын тухайд тоотын гомдол буюу орон сууц хэсэгчлэн халахгүй байна гэсэн мэдээлэл түлхүү байсан байна. Энэ нь тухайн айл өрхүүд цонх хаалгаар дулаан их алдаж байгааг илрэл гэж баярын инженер тайлбарллаа. Ялангуяа 1, 3, 4, 10, 13, 15 дугаар хороолын хуучны орон сууцууд гинт хөдөрснөөс болж дулаан их алдах болжээ. Мөн зүүба түүнээс дээш метр өндөрт баригдсан орон сууцыг дулаанаар хангахад хүндрэлтэй байдаг. Гэвч барилгын компаниуд цахилгаанаар шийдэн хэмээ барилгаа дуусгадаг. Энэ асуудлаас болж иргэд хохирч эхэлсэн гэж Улаанбаатар дулааны шугам шүлжээ компаниас мэдээллээ. За өнөөдрийн байдлаар бол гадна гарын температур бол 120 градустай барьж байна. Одоо шөнийн температур бол хас 23-аас 25 градусын хооронд бол 120 градус станцтай барих хэвээр. За тэгээд тэрний дагуу одоо энэ хэрэглэгчийн дулаан дамжуулах одоо яг хэрэглэгчдэр явж байгаа дулаан дамжуулах төвүүд дээр 70 градус гарах хэвээр. Яг одоо Улаанбаатар хотын бүх дулаан дамжуулах төвүүд 70 градустай барьж байна. За зарим нэг одоо дулаан дамжуулах төвийн одоо үндсэн өөрийнх нь тоног төхөөрөмж шалтгаалсан одоо тухайн параметртаа хүрч ажиллахгүй одоо юм бол бас байна. Тухайлбал одоо энэ 10 дугаар хороолын STP гэж ярьдаг тийм 113 114 дугаар одоо дулаан дамжуулах төвийнхүүд бол үндсэн бойлерын одоо хүчин чадал багтснаас одоо тооцоо температуртаа хүрч галахгүй тохиолдлууд байсан. Дулаан дамжуулах төвийн 2 дугаар хэлхэнд гарч байгаа даалт температур хэвэн байгаа боловч байран дээрээ айл дээрээ одоо гомдлолтой байна гэсэн ба дуудлага ирдэг. Тэгээ энэний дагуу шалгаж үзэхэд одоо тухайн байрны дотор систем тохируулах одоо дутуу хэгцснээс ч юм уу нэг бол одоо олон жил болсон байрлагын дотор систем одоо доголдсон хаалт арамтуур нь гацсан, шугам тоноглол нь бөглөрсөн, зэвэрсэн гэд. Тэгээд олон жил болсон байрлагууд бол бас дулаан алдагдал ихтэй одоо тооцоо хэмжээнээс их дулаан алдагдал ихтэй учраас бас хүүтэн байх магадлалтай тэрнээс шилжилтгасан гомдлууд бас их ирж байгаа зүйл хэд бол. Гадны агаар эмтэй уйлдуулж станцууд шүлжээний усны температура тохируулж эхэлсэн байна. Мөн өнгөрсөн хугацаанд төв шугамжаар ноцтой гэмтэл гараагүй, өөрөөр хэлбэл халаалтын доголдол бол тухайн орон сууцны дотор халаалтын системийн бөгөлрөл, дотор систем хуучирч муудсан, угаалга хийгдээгүй, орцын хаалга цонх дутуу хаагдсан, дулаалга хийгээгүй зэрэгтэй холбоотой гинэ.